Муртай нартай миний Монгол наадам. За, юу вэ? Ай яй яй яа. Тансаг ширээ байна. Юу вэ, ханаа? Сайн байна уу? За, сайн байцгаана уу? За, өнөөдөр хаашаа явж байгаа вэ гэхээр бид хэд наадам дээр ирж байна. Англи Лондонгийн наадам дээр ирж байна. Их Монгол улс байгуулагдсаны 818 уу 19 үү? 18 юм уу, 19 л. 18 юм уу, 19 те, 1206 оноос 2025 гэхээр чинь ардын хувьсгалын тэдэнд бас хэдэн жилийн ой. Тэгээ наадам дээр ирж байна. Энэ нь болохоор манай юу Англид байдаг монголчуудын машин, наадам дээр ирсэн хүмүүсийн машин. Тэгээ машингүй хүмүүс нь автобусаар ирдэг байгаа шүү. Ирэхээс ингээ сандлаач ирээд. Манай Тий. чирээгүй барай явж байгаа юм уу? Тий. Яг хав чирээд гэж бас яаж тэгж ярина. Ой, тэгээ битгий чирээд. Яг гоо чирээд гэж ярьж болно за. Өнөөдөр үдээс хойш бороо орно гэсэн. Тэгээ бороо шороо гайгүй байгаасай. Ха, юу эрхэсний малгайг дээр үнэд өгсөн. Тий, энэ эрхэс нөгөө нэг Халлоуинаар Майкл Джексон болоо тэр малгайгаа өмссөн. Тэгээ тэрийг сая тийшээ хаячихаар би өмсчлөө. Том өмсөөл ирснээ хаячих юм. Тийм. Тэгээд нэг нь даваанд гинэ бүгд хүн дутаад би орцсон. Хүмүүс ингээд юмаа set up хийгээд байж байна. Ингээд асруудаа тойруулаад засаад. Хүмүүс их busy л байна. Юм яасан юм Нээлттэй. тий. Ингэсэж бороо орохгүй л шиг байна. Тэгээд тэгээ борооныхаа юмыг авчирсан даа одоо. Борооны юмаа өмсөөл. Янда. За, ингээд бид хоёр тойрж эхэлж байна. Тэгээд хүмүүс маань яг эхлэх гээд айгүй завгүй л байж байна. Хүн байхгүйгаад ингээс бичлэгийг хийчээ. Энэ ямар айл юм мэдэхгүй. Тий. Зарим юмнууд нь яг эхлээл байж байна. Тэр элчингийн асар. Тийм байна. Энд чинээс газар газраас хүмүүс ирсэн юунууд байж байна. Тийшээгээ- Хүмүүс яг эхэлцгээгээл явж байна. Аа, давхар ярьчих яриарай. Тийм, тийшээгээ Colchester, Oxford энэ тэрээс ирсэн асрууд байна гэж байна. Тийшээ саксны юуны асар байна. Тэгээд Аа, энэ шагайн арвайных юм байна. Аа, шагайн арвайны. Яна хүүний царай оруулж болохгүй. Тийм, хүний царай нэг оруулахгүй хүн шиг. Энэ ямар гоё ширээ вэ? Сайн байна уу? За. Бичлэгийг хийж болох уу? За. Тэгээ нэг царай оруулахгүй хүн шиг бичлэг хийч. Ямар гоё ширээ вэ? Ямар гоё зөөлхөн. Өрөн бэ. Чи надад нэгийг аваад өгөөч гэж. За, би дахиж ингэж жагаад явчих та. Энэ цагаан бяцлаг шүү дээ. Оо, бяцлаг гэж хэлж байгаа. За, нойтон бяцлаг өрөнгө хэлчлээ. Баярлаа. Ямар гоё За, вэ? баярлаа. Хоёулаа нэг нар буруу муруу тойрчихсон. Хамаагүй юу. За, ингээд байгаагаар ингээд яваад Зөв биш тойрч тээ. Зөв үү? Гэхдээ зөв буруугаа ч мэдэхгүй. Хүмүүс яг майхан захнаа засаал айгүй завгүй л байцгааж байна. Ингээд жил өрх болгон ингээд 5 жилийн өмнө хоёулаа нэг хийсэн байлуу. Тийм. Тэрийгээ бодвол аймар арай томорцсон юм шиг санагдаж байна уу? Мэдэхгүй. Арай өргөн дэлгүүр болоод байгаа юм шиг санагдаад санаад байгаа юм болоо. Одоо удахгүй нээлт болох гээд ийшээ гоё тайзаа бэлдээд завгүй гүйсэн л хүмүүсээ Харин тийм бид хоёр шиг ингэж налайж явж байгаа хүн алга уу. Энэ элчингийн асар гинэ юмаа чинь. Тэгж байна. Саксны. Энэ манай саксчдын асар. Энэ чинь нөгөө зохион байгуулагчид яасан гэсэн тогооч болгон дээр нөгөө 2 3 шиг юу яаж байгаа юм бэ лээ? Юу гэдэг билээ энэ чинь? Хуучурны асар. Тэгээд хоёр мэргэжлийн тогоочтой байлгана гэж тавьсан юм байлээ. Наадмын хушуур хэлэх гээд та хэд үнийг харуул юм байгаа. 1 паунд нь 4800 төгрөг гэдэг Монгол төгрөгөөр. Тэгээ нэг цай энэ тэр мэнтэр гээд үнэ нь. Энэс лалаад хуушууртай 5 гэж байна. Аа. Хүмүүс хуушурандаа учирлж байна. Аюу гол гоё гоё хувцастай хүмүүс харагдаад гоё нөө тий. Харин Малгайн зогчин зогчин. Санаа зоволтгүй. Энд хувцас хийдэг гिच байна. Тэгээд Дээл ойдог. Дээл ойдог гिच байна. Тэгээ энэ ингээд гоё моделиудаа ингээд тавьчихсан. Гоё гоё өмсүүлээд тавьсан байна. Асардаа бас гоё гоё нөгөө юмнууд. Моделүүд нь жоох хичээлэх шиг байна, царайгаа оруулахгүй. Тэр хувцас аймар гоё. Тий. Тэгэхээр аль болох нэг царайг нь оруулахгүй шиг Холоос хувцас бичээгээл. 10 жил ковид араас юу олон юм өөрчлөгдлөө. Гэхдээ нэг юм өөрчлөгдөөгүй байна. Тэр нь юу вэ гэсэн манай зайр мэгний машин өөрчлөгдөөгүй. Манай зайр мэгний машин байж л байна. Одоо бас нэг зайр Өмнөх дээр ихэс бас идсэн байж байсан тий. Одоо бас зайр мэг идэг гэхгүй л байна. Ice cream уу? За авна да. Ямар гоё марууч юм бэ? Ээжтэйгээ хуваах та. Ээ миний хуу. Lexus гэсэн хоёр цагаан машин байна. Энэ хоёр машин Хүмүүс ингээд аймар зодог шуудагтай яваад барилдаж чинь. Би одоо харин л ингээд тааштай би юу өмсч барь. Би шууд энтэйгээд барилдана яа тий. Тийм штэ одоо аймар яалтай вэ? Байхгүй юм чи угаасаа. А энд бас дээл мэд юм уу зараад байгаа юм биш те. Тэгэхээр хүмүүсийн царай ороод хальт ор гарахаас өөр арга алга угаасаа би энэ олон хүмүүсийн царайг оруулахгүй байж. Энэ ямар загварлаг юм бэ? Энэ ямар хөөрхөн юм бэ? Яг Монгол гэж харагдахаар руу. Гэхдээ гоё юм те. Тий. Гоё юм байна. Хүмүүс аймар гоё гоё дээлээрээ гоёсон байна. Харин тийм байна. Уучлаарай. Гоё гоё дээлүүд байна. Энэ бидний байж байгаа энэ манай ахын ширээ, тогс ахын ширээ, тогс ахын майхан. Энэ жил бид нар ашгүй майхан тоолж бид нар борооноос хорогдох газартай боллоо. Юм олж идэж байна. Мах аймар гоё. Мах, салат, манай тогс ахын өөрөө хийдэг стужин. Тэнд хөөрхөн хүүхдүүд юм харваа зогсоод байгаа юм шүү дээ. Манай хүүхдүүд ч харвна гэж байдаг юм болов уу? Тэгээ балаас илүү айгу мөн. Миний толгой молгой. Тансаг ширээ байна. Нэ я хурдацгаагаа гээл зарлаад байна. Би сая тэгсэн энэ ингээд гоё дээл гуталтайгаа явж байгаа хүмүүс гоё харагдаж байна гэсэн чинь хөгширж байгаа байхгүй юу гэнэ. Харин нэрээ тэгж байна. Яг ингээд нэг гоё зодог шуудаг юу дээл мэлээ ингээд Монгол гутал мотал малгай залгаагаа ингээд өмссөн явж байгаа гоё харагдаж байна. Гоё ингээ бүрэн бүтнээр нь өмссөн ингээ явж байхлаар тий. Аа яа. Ингээ аюу олон гадаадуудаас ирж сонирхдаг тий. Тийм ээ. Тэнд ч тэнд сая нэг өндөр залуу зогсож байсан. Яа ингээд наадмын үйл ажиллагааны нээлт эхэлж байна. Манай бөхчүүд эхлээд тойрж байна. Ой. Юу үүний тайлбар өгч ямар сонин юм бэ те. За манай нэг загварын. Хурдтай нартай миний Монгол наадам, хурдтай цэгцтэй Монголын наадам есөн хөлт тугаа өөдөө тэнгэртэн залж ерөөл буйны хиймрийг сэргээсэн Монгол наадам нарыг бөхтэй, морьтой, суртай найрсуулдаг Монгол наадам нэрийг улстай, устай, нутагтай гэж элсүүлдэг. Миний камер сайн дутах юм аа. Хуурыг Оо аймар мэдрэмжтэй, аялгуутай, жавхтастай нэгшилүүлдэг Монгол наадам хүнийг бахдалтай, омогшилтой, 819 жил гинэ. сэтгэлтэй цэнгүүлдэг Аа, тийм зөв байна. Монгол наадам. За, элчин сайд уу манай. Их Британи, Номрод Ирландын нэгдсэн хаант улсад амьдарч, хөдөлмөрлөн суралцаж буй бэлэг нэгт монголчууд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочдоо. Жил болгон уламжлал болгон өв соёл, өвөг дээдэс, үүх түүхээрээ бахархан тэмдэглэдэг тосгүй их баяр цэнгэл. Лондон наадам ийнхүү ёслол төгөлдөр эхлэхэд бэлэн боллоо. Төрийн далбааг Монгол Улсын зэвсэг хүчний бэлтгэл ахмад Дашдоржийн Болд мандуулна. Төв дэлхийн өнцөг булан бүрээс Тэнгэрийн дор наадах Монгол наадамчдын түрлэг ухаан хадаах сүр хүчин дор түмэн олон монголчуудын төрийн далбаа заларж байна. Хүч чадал эв нэгдлийн ариун бэлэглэлтэй хүн нүүгүрнээс өдгөөг зулбаасан наран саран тэмдэгтэй хөх тэнгэрийн тасархай гал гүлний зочилтой хамаг Монголын төрийн далбаагаа залж байна. Мөнхийн чадлаараа гайтай Монгол орноо мандуулъя. Хуушуур. Газ барилдаад уншвал хуушуур тухтай идмээр ах юм. Тийм үү. Би нэг хуушуур идчихсэн. Эрхэс тавиар А Эрхэсаа идсэн те хуушуур. Түрүүлж барь. Дагуулan зүгээр. Юу вэ ханаа? Цодог шодог болоод өмссөн байх юм. Та бүхний өмнө Монгол бүжиг бүжигчин Алтангэрлийн Малгай нь юу вэ? Хоосон байж болохгүй. Болдгоо юм уу? Би тэрийг авах та. Тэгээ YouTube-ийн бичлэгт орох юм уу та? Тэгээ худлаа бичлэг орохгүй гэдэг. Тэгээ би бичлэгт орохгүй даа. Тэгээ зүгээр зураг авах. Одоо яаж бичих хичээл ав уу? Яа, за унахаар нь тэгээ бичнэ гэсэн те. Болж байгаа удаан унана. За. Идэж барилах юм. Нөгөө өрсөлдөгч бүхэн өргөхөд ядаж арай жоохон хүн. Наад талаасаа гуравтай шүү дээ. Тунгаа хичээ. Тий, наад талаасаа гуравтай, нөгөө талаас бичсэн дээр тий. Би энэ юу яагаад байгаа юм бол үгс чинь хүмүүс дуулаад байсан биш үү? Нэг давна хоолой угнуу. Аль ихнэ. Хүн дутаад байна гээд орж байгаа. Тэрнээс нэг барилахгүй шүү дээ. Эргэсээ эргэсээ. Яа, энэ хүүхд гүйж тоглож хөлбөмбөг тоглож байгаад ирсэн мөрөө улаан болчих. Ядарсан юм шиг. Йоо. Ууртай сууж ах чинь вэ. Үгүй наа чи Сумын начин За бороо орсон. Бороо орсчил хөвчүүд гараад эхэллээ. Бороо ширүүсэж байна яа. За. Сая бороо ороод аллаа шүү дээ. Асгарлаа шүү дээ. Муу болчихж байгаа юм шиг. Бороо. Одоо л барилдах чи. Ашгүй нь орсонгүй те сая аймшгийн бороонд. Энэ миний аймар чангалах юм байна. Анх удаага зодог шуудаг хүмүүс үзэж. Анх удаага зодог шуудаг хүмүүс ч үзэж байна. Энэ минийгээ чангалах хэрэгтэй юм байна гэнэ. Мэдэхгүй юм байна. Анх удаага л үзэж. Одоо дэв шаваа мэдэхгүй одоо. Яана. Яавал гэж та. Болжимрын дэвэлт хийгээ. Хуу болох. Яахаа мэдж байгаа юм болов уу? Александр. Арч гам болохгүй. Гам болохгүй. За Александр Лондон очсон. Унаад гаснаа. За. Кроссно. Айгу цэвэрхэн унсан. Айгу зөөлхөн унсан. Зөөлхөн унсан. Бас ингээ бүх барилтыг гэхээр нэг чаддаггүй юм нөгөө гэмтчих гээд нэг чи гар мараа буруу дараад унтчихаар гэмтчихдэг. Тэгээд бас нэг барилдахгүй байгаа юм аа. Ер нь бас гайгүй л унлаа. Одоо хэдийн даваа явж байгаа юм? Одоо хоёрын даваа явж байгаа. Хоёрын даваа явж байгаа. Энэ гадаад бөхчүүд орж нөгөө чөлөөтөр барилдаг гарууд ороод ирсэн. Манай сайн сайн барилддаг хүмүүсийг ингэж унагасан сурагтай. За одоо нөгөө юу чинь юу гэдэг билээ? Яг эд бужигнаж чинь эд байна. Майхнууд яатсан. Найр дундаа орж байна. Хоолоо идцгээсэн. Бороогоо орцсон. Бүх дундаа орцсон. Хоёрын даваа явж байна. Бид хоёр дахиад хоёр дахь тойрч байна. About the Are you gonna be back on the first week of Манай элчингийн асар. Сайхан нааж байна уу? Барилцсан уу? Барилцсан уус уус. Зүгээр зүгээр. Лондонгийнхаа наадамдаа барилцсан. Өнгөрсөн жил барилдаагүй те? Өнгөрсөн жил барилдаг, энэ жил барилцсан. Аа за. За. За элчингийнхээ асраар ороод гараа. За. Ой яа. Баярлалаа. За зуршлаг сайхан уу? Зуршлаг сайхан, сайхан наадж байна уу? Ажил сайн. За За. Энэ талаар нь орох юм байна. Хэдүүлээ элчингийн асралд орцсон. Би ингээ бичлэг хийж болох юм уу? За. Сайн уу? Сайхан наадж байна уу? Манай элчингийн асрал. Юу вэ? Элчингийн асар дээр ороод ирлээ. Тэгээд энэчнээс юу гоё харууц сайтай юм байна. Оо тийм ээ тий. Ингээ гоё харууц. Аа Ханаа. Юу болоод цай худалдаж авах байсан чинь энэ гоё аймар гоё цай байна. Аймар гоё цай байна. Цай. Энэ чинээс ингээд түрүүлсэн oh sorry, she's recording, I was just saying to her ингээд нөгөө түрүүлсэн бүхнүүдийнх нь нэр нь байна. 2010 онд Батбаяр, 12 11 онд Батбаяр, 12 10 19 онд болохоор Батбилэг сумын заан гэнэ. Аа за энэ ингээд шилжин явдаг цом юм уу те? Тийм юм шиг нэг нэрийг бичээд яваад байдаг юм шиг. Аа за. Манай элчингийн ширээ. Эндээс бол барилтаа нэг VIP үзэж байгаа юм байна тий. Тийм ээ. Цайгаа уучаад дахиад тойроод аа. Тэгээд. Яа, хоёр гадаад. Тэр энэний өндөр нь аймар сайн юм байлээ. Шар үстэй нөө? The guy who has a green socks. He's quite strong and skillful. Yeah. I saw him the previous the stage. How to say it? The previous round. He was doing really well. Гадаадууд нь бас яг зодог шуудгаа өмдөн дээгүүрээ, шортон дээгүүрээ өмсөж арай л тэгж өмсөхөөр арай эвгүй байгаад байгаа юм шиг. Ингэж унасан давсантайгаа цуг дэвж явж болдог юм уу? Уул нь давсан л дэвдэг байхаа. Тэгээ яаж мэдэх вэ те? Гэхдээ бас яг би ингээд даваад давш ивэ гэсэн чинь бас айгүй эвгүй байлээ гэж үзээгүй болохоор харж л байсан болохоос яг өөрөө гэхээр бас эвгүй юм байлээ. Шагаа мэдэхгүй аль нь морь, аль нь ямаа, аль нь хонь ингээд асуувал за чи дахиад нэг шидчих. За юу вэ? Яг чи ям ямаа. Биш миний хөө хонь. Хонь. А энэ чинь нөгөө ям. Аа ямаа. Энэ чи морь. Морь аа. Тэгэхээр хоёр хонь, нэг ямаа, нэг морь юу гэж байна? Энэ 18 дахь нь байж 18 дахь. 18 дахь мөн үү? 19 дахь нь хэрэг явдал саадгүй гэнэ 19. Хинэ гэдэг айл уу. Оо, элчин манай асарт ороод ирлээ. Оо, сая дөрвөн бэрх буучихсан байсан алга болчих. Дөрвөн бэрх нь юу гэлээ миний хөө? Юу гэлээ дөрвөн бэрх чи мартсан уу? Дөнгөж ээж нь хэлээд өгсөн чи мартчихж байгаа юм уу? Дөрвөн бэрх чи арай юу лээ? Ямаа. Эмээ морь ямаа тэ Хонь. Хонь. Аа. Эмээ хонь ямаа эмээ хонь ямаа Морь. Тийм, дөрөв ингээ өөр буухаар дөрвөн бэрх тэгээ сайн тий. За. Чи тэгэхдээ шагаа сайн ингээ ойлгочих яадгийг. За. Йоо, манай Баяраа ёстой cool байна дөө ингэснээ. Nike-н дээр ингээ зодог шуудгаа өмснөө шууд доор нь ингээд Монгол гуталтай. За одоо 3 5 эхэлж 3 байгаа. 5. Баян сумын харьяа цомын зам бат Нөгөө гадаадуудаас чи хайцсан. Тусдаа барилдаад байгаа юм болов уу? Тусдаа. Энэ ингэж зарлаад байгаагүй нь хаанаас дуугараад байна? Энэ хамгийн наана байгаа шүү дээ. Аа энэ хүү юм уу? Цол дуудана гэдэг байгаа лөө. Аа тийм биш. Хэвээр наадмын баруун талын жигүүрт байгаа. Аа энэ чинь хоорондоо харилцан яриад байгаа юм тий. Йоо. Харсан да. Аав нь ирсэн хайгаад байдаг. Сайн микрофоноо шидсэн. Аа? Энэ лүгээ сайн микрофоноо шидсэн. Аа. За 3-ын давааны барилдаан эхэлсэн. Тэгээд залуучуудаа бас Ай яй яй яа. Ганц тийм сайхан Ямар чам унагаач вэ? Унасан бол нэлээд доромжсон юм байна. Цомын начин ганцхан цэв 2 3 давлаа. Залуу хүүхдэр болдор. Аа бичиж амжсангүй. Давааны Лондон начин Очир болдор 3 давж байгаа харагдчихвэ. Яг унж байгаа юм амжсангүй. За яах вэ? Ахмад наадам начин Ингээ 3 даваа дуусчих. Одоо 3 дуусчих шиг. Төв аймгийн зам ярих Лондоны начин давааны 3 давлаа. За манай давааны бол улсын начин Намдагийн хүүхэн аав нь бол Монгол улсын начин. Төв аймгийн замын сумын хараад Доломсэрэнгийн Намдаг гэдэг хүн бэ байсан. За улс төрийн тэмцээн зохиож байгаа байна. Тэгсэн чинь наад талын баг дээр нь аймар банди нар хүчтэй. Цаад талын баг дээр нь чи хүүхдүүд. Энэ ямар Squid Game үү? Хуваарилсан шиг байна. 3 2. Яна дахиад бороо ороод нь шүү. Яа, тэнгэр дуугарсан. Энэ асгарах нь яана. Элээ болох уу? Хойшлох уу? Дахиад бороо орсон. Дахиад майханд. Энэ жил ядаж хорогдох майхантай өнгөрсөн жил майхан байхгүй хүний майхан тал зогссон. Манай майхангаас ялгаагүй майхантай. Тий. Тэнд ол татал маталт болж молоо л шиг байна. Мандуха. Мандуха. Say hi. Аминдаа юм биш те Монгол нэр нь. Тийм, Монгол нэр адилхан юм. Яг энэ олон толтын тэмдэг эмэгтэй хүн оруулахгүй гээд Тодко гэнтгүй олон толтын тэмдэд очив. Хожигчлоо, хожигчлоо. Ямар хүмүүс хожигчвоо энэ ч тоо. Барилдаад уначлаа, уултатаад уначлаа. За яах вэ? Яах вэ? Би ороод буруутчихлаа. Угаасаа эмэгтэй орохгүй гэсэн юм шүү. Тийм ээ. Тэгээд чи ороог үчиж юм шүү. Гяс нөгөө норж явахаар гяс чигээ. За, олд таталтын хэддүгээр раунд вэ? Аваргын төлөө. Аа, Аваргын төлөө. Супер Соник томорчоо. Үгүй үзээч. Бид болсон байна. Адууч ах шиг л. Йоо, энэ залуу малаг нурууг хараа штэ. Юу юм бэ? За. Яа. За, энэ тэнцэх үзэж байгаа энэ нь арай төмөрчид таах илүү юм байна. Аа! Наадахын ялсан. Наадахын. Би Бид нар угаасаа түрүүлсэн багт ялсан байна уу? Бид нар илэрч ялсан. Төмөрчөө! За, аргагүй маань те. За, баяр төмөрчдөд. Би багаа ороод хутгалчлаа гэж бодоод бүүм байна. Сайхан наадаж байна уу? Олс татсан тэнцэх. Нар гараад бороо ороод, нар гараад бороо ороод гэдэг шиг юм боллоо доо. Бороо ороод нар гараад бороо ороод нар гараад бороо ороод. Манай хүүхд ядарчээ. Нэг гүйж халуун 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 боллоо. Ядраагүй. За. Нар гарахаар айгүй халуун. Бороо орохоор аймар ширүү орох юм. Түрүүний бороонд норсон хүмүүс маань таг таг Монголд оч гаран дээр ийм олон юм наах болоо. Наах болоо юм үзэх болоо гэж байна. Хийх болтугай. Би. Play time бол өнгөрсөн байгаа. За. Одоо ер нь бол 4 өнгөрч байна. 11 болж байгаа бэлтжсэн хүмүүс. Яг зарим нь Ядарсан. Маргааш ажилтай. Одоо энэ явтлаад ажиллана дөө. Монгол явтлаа ажиллана. Сүүлийн давааны бөхчүүд энд сууж байна. Одоо ер нь бэлтгэн бүх юм л дээ тий. Аа, энэ хүмүүс шалгарсан юм шүү. Аа, сур харвааны юмнууд юм байна тий. Гэр бүлийнх юм болов? Аа, үгүй юм шиг байна. Зүгээр зураг даруулж байгаа юм шүү. Тийм шиг байна. Хаанаас Оксфордоос хүү ирсэн байсан? Leicester гэсэн үү? Colchester. Colchester. Малгай чинь цаасан гэж мэдэгдэхгүй лээ. Тэгэхгүй нүү? Ааха. Би үнэн үнэхээр цаасан малгай. Ирэхэд халуунаар өмсгөөл авсан малгай. Хүн цаасан малгай өмсгөнө гэдэг чинь энэ байна даа гэж. Энэ бас хөөрхөн нөгөө нүд мүд таглаад байгаа байхгүй юу? Холоос харангуут аймар дажгүй малгай шиг. Одоо <coughs> сүүлийн хэдэн бөх маань хоорондоо тойргоор барилдах юм байна. Тэгээд тэрнээс өмнө нөгөө бид нар ингээд билет аваад билетэн дээр ингээд тасалбар өгөөд Наадмын сугалааг Дугаартай. Тий, тэгээд сугалаа дагалдаж ирж байгаа. Франкфурт Улаанбаатар, Улаанбаатар Франкфуртын чиглэлийн онгоцны тийз Монгол Улсын элчин сайдын нэрэмжит. Манай энэ элчин сайд өмнөх элчин сайд одоо элчин сайд мэдэхгүй л дээ. Энэ элчин сайд ер нь өмнөх элчин сайдыг болвол нөгөө нэг энд амьдарч байгаа хүмүүстэйгээ арай ойрхон яриа өөрөөтэй наануу цаануу яаж юм ингээд ер нь арай анхаарал байд юм шиг санагдсан. Тэгээ энэ элчин сайд хувиасаа ингээд нөгөө тасалбар азтан согдуулаад тэгээд тэрнээрээ Монгол явах билет. Тийм, сая зарлж чинь те Улаанбаатар Франкфурт, Франкфурт Улаанбаатар гэж. сайн сонсогдсон бол. Яа. Сая тэгээд энэ элчин ингээд асруудаар яваад танилцаад байсан те. Өмнөх элчин хоёулаа бараг царайг нь ч мэдэхгүй. Тийм, би нэг өлбөл хэмжээний нэг хальтуудаа харж байсан. Тийм, би бол бүр мэдэхгүй юм байна. Энэ элчин маань ер нь арай гайгүй. Өмнөхөө бол гайгүй. Тэрнээс өмнө одоо ямар хүмүүс байсан мэдэхгүй. Тийм. Тийм. Энэ нь одоо ямар ч сүүлийн хэдэн жил болчихж байгаа вэ энэ элчин? Ковидоос хойш болсон байна. Ковидоос хойш байгаа тий. байгаа.. Энэ бичлэгэн дээр чи орохгүй дандаа л чи бичээд байна уу? За яг вэ хоёлаа тэгээ ээлжлээд бичээ болно шүү дээ. Дандаа чи гарсаар. Харин тийм, ингээд наадам дээр намайг л хүмүүс таниад байна гэхгүй. Зүгээр. За, тойргоор барилдах дөрвийн даваа эхэлсэн. За, энэ За үзээтэй байна да. Буцаа сууж яах. За, сайн. Тогтоо. Жоохон ойрхон барилж болохгүй бах та, хоёуланг нь хармаар ах юм. Харин тийм, жоохон хол байгаад байх юм нэ. Гадаад бөхчүүд яасан бол? Харин тийм, гадаадууд нь харагдахгүй байх юм. Тэд нар чинь аймар Оо ёо ёо. Давааны тэрэг нэгэн зайдаа авчиж авах шиг байна. Баасан дээр заа. Алтар зай гэдэг. Түн. Сайхан залуу даа. Сайхан гурван дараа дэвэтэй. Нэг өсөж байгаа ирээдүйн сайхан залуу. Дутуу авч байгаа юм даа. Чи наагуур цаагуур явж байгаад би гадаадуудын ясныг мэдчихнэ гэж байх уу? За, тэгээд боллоо гэсэн үгээр сайхан залуу. Одоо ингээ харахад ингээд гээл би бариад байгаа юм шиг энэ чи яг ингээд барьц булаалах гэж аймар ядарч байгаа. Чи энэ барилдааныг хараад ойлгож байна уу? Яа Хүний хүнийг өөр эсрэг хүнийг унагаах хэвтэй. Эсрэг хүнийг унагаах хэвтэй. Аль нь унагаах юм шиг байна? Цэнхэр нь улаан нь уу? А, улаан. Улаан унагаачих юм шиг байна уу? Чи тэгж бодож байна уу? Э, үгүй, цэнхэр. За. Яг цэнхэр юм хамгийн дуртай өнгө. You cheering for blue юм уу? За, харъя. No, rooting for blue. Rooting for blue. За, эрхэсний blue нь унагаах нь уу яах нь? Яг нөгөө rooting чи нөгөө Ой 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 ой. Э! За. Sad байна уу? Upset. Very sad. Well, upset can be like in any forms. За. Цэнхрийн дэмжиж чи цэнхэр нь унаадахсан уу? За. Манай гадаад бөхчүүд одоо яасан бол учрыг нь олон доо. Олон. Харин тийм, би нөгөө гоё нуруутай сайн гэсэн. Саймыгаа дэмжиж байсан чи харагдахгүй байх юм. Уначихна л гэж баймааргүй юм да. Утасны меморь дүрлээ гэж. Харин тийм, утасны меморь дүрлээ ялсан уначихаа гэдэг байхгүй. One eternity later. Нэш чи. Амраад байгаа юм уу? Үгүй, одоо түрүүлж мэхийнх юм бол ялчих гад. Ээ, за, дотоод жоохон даа. Дотоод мордож байгаа юм. На, барьсан задарчлаа. Оо. Энэ нөгөө нэг барьсан барьцаараа дуусгах хэрэгтэй юм уу? Мэдэхгүй. Би ингээ унахгүй байхаар нь дахиад барьдаг юм уу? Тий. Йой. Жоохон байхад ингээл цаасараар телевизээр бүх гараа л гэсэн. Юу вэ? Тэр үед чинь ингэж хурдлуулдаг мурдлуулдаг юм байгаагүй. Одоо сүүлд ингээд шодуулаад барьцаалгадаг нь ингээ хурдлуулад байгаа. А, тийм үү. Тэгээд ингээд яриад байгаа. Ингээд тийм цагаар ноцлоод ингээд байгаа шүү дээ. Аа, за. Бас уун хурдалчаад байгаа нэг юм уу те? Аа. Би жоохон байхад барилдах юм бол үйдээд байсан аргагүй юм биш үү? Телевизээр бүх барилдаа гараал идэг гэсэн. 8-ын даваа маа гэл аймар явдаг гэсэн те. Тий. Одоо ч гэсэн явж байгаа те. За, sorry, би жоох уйдчихлаа. Залуу Тэмүүлэн давж байгаа. Тэмүүлэн. За. За. За, наадам сайхан боллоо. Бид хэд явъя да. Наадам бол арай дуусаагүй. Тий, дахиад 2 3 юу тойрж барилдаа явах юм байна. Тэгээд бид хэд явъя дөө. Тойрж барилдана. Тэгээд нөгөө нэг үндэсний хувцастай монголчууд тойроод шилдэг хувцастайгаа тодруулна. Бид гурав бол ядарсан. Харьлаа тий. Баярлж чинь маргааш албатай. Хичээл сургуультай, ажилтай. Ажилтай. Эртхэн шиг арьж амраа. Утсаа авъя. За, train руу өгөөд өгье за. За. Ирэхэс за баярлалаа, баяртай гэж. За, баярлалаа. Баяртай. Сайн уу гэн. Мэргийнх сайн уу гэн. Сайн. За, баяртай гэн. За, баяртай. Морины гарц. Эднэр нь болохоор хүний гарц. Ассан шүү.